Байцгаана уу манайхаа. Өнөө өглөө босоод харсан чинь айхтар эвгүй муухай сэтгэгдэл төрж шүү. Ер нь бид нар ямар хүмүүс болчваа. Биеэ үнэлсэн хямдхан яшка нар. Улс орноо зарж хувааж идсэн, урвсан улс төрчид, сүнсээ худалдсан, ирээдүйгээ зарсан ард иргэд. За тэгээд нэг аймшгийн бүдүүлэг, бохир, заваан, худлаа, хуурамч, гаж, ер нь бол оюуны бараг хомсдолтой гэж хэлж болохоор маш олон буруу нөлөөлөгч нар, тэрийг дагасан харанхуй, яг адилхан юм үзээгүй бүдүүлэг маш олон одоо дагагч нар. Тэгээд дээрээсээ доод түвшин ер нь бүгд их орк байна. Агуу оркийн орон болж манай орон. Агуу аймаар оркийн орон болсон биш. Яана хэдүүлээ хэзээ соён гэгээрнэ. Хэзээ нэг хүн шиг хүн болно. Хэцүү шүү. Яана хэдүүл. Айгүй муухай, айгүй заваан, айгүй балиар болж харагдаж шүү. Тэгээ дээрээсээ доошоо, доороосоо дээшээ хүртэл маш жижигхэн зүрх сэтгэлтэй, маш хямдхан юм үзээгүй өлөн аймшгийн ор төр засгийн дээд түвшин гэж яригдж байгаа хүмүүсийн нүүр царай гаргаж байгаа үйлдэл, бурхан минь, ямар жижигхэн өчүүхэн, ямар балиар заваан юм бэ. Тэр ард түмнийг хардаа хамгийн доод талын түвшинд байгаа. Гарч ирээд янз янзын плакат барьчихсан. Бузар байна, бузар байна. Яана. Тэгээ сургамж авч сурмаар байна ард түмээ. Арай л дэндүү, арай л заваан, арай балиар харанхуй болчихжээ хэдүүл. Арай л нэг тийм муухай орк юм шүү. Яаж засрах вэ?.